гэрээг нураагаад манай хүмүүсийг албатлан эмчилгээнд аваад явчлаа. Тэгээ бид бол одоо цагдаа нар бас ард түмэн учраас, эднэрт ямар ч буруу байдаггүй учраас бид нар ивээр эднэртэй маргалдаж ямар нэгэн заандаж авсан майлчсан ч юм уу тийм зүйл гаргаагүй. Яг гэвэл цагдаа нар ч гэсэн дотроо ийм төртэй байгаадаа гутарч байдгийг бид бас мэдж байгаа. Тийм болохоор цагдаа нартайгаа ард түмэн бол тэрсэлдэхгүй гэдэг үүднээс нэгдүгээрт нэг асуудлаа шийдсэн. Хоёрдугаарт энэ их уналт сөнөлт энэ өнөөдөр Монгол гэрийг өчнөө муу ёрын аргаар буулгаж байгаа. Энэ бүхэн маш том босолт болно. Тэгэхээр юу болоо шүү дээ. Энэ ялангуяа уул нөгөө нэг энэ жижигхэн хүртэл хамаагүй нөгөө нэг юу байгаад байдаг. Юм сурталчлаадаг телевиз ч одоо таг байхгүй болсон шүү дээ. Тэгээ шөнийн цагаар ийм асуудал шийдэж байгаа нь үнэхээр Монгол хүн, Монгол язгуур, Монгол сэтгэлгээ алдагдсан байна. Би одоо гурван юм товчхон хэлчихье. Нэгдүгээрт ноён уулаа аварч заавал дархан цаазтай болгомоор байна. <coughs> Тэгээд би энэ эх орныхоо төлөө, уул ус газар шорооныхоо төлөө тэмцэж байгаа энэ сайхан сэтгэлтэй залуучуудын төлөө би хувь хүнийхээ хувьд бүхнээ зориулж тэмцлийг бас дэмжих болно. За хоёрдугаарт Монгол улсын төр засгийн бүтэц зохион байгуулалт тогтолцоо нь үндсээрээ өөрчлөгдөх ёстой юм шүү. Яагаад гэвэл бид нар одоо Чингис хаан шиг хаанаа өгүүлж байна. 9 өрлөг шиг тийм парламентын 76-ыг болиулаад 9 өрлөг шиг тийм онцгой байдлаар бэлэн болсон бид нар засгийн одоо газартай болмоор байна. Яамнууд нь дэд бүтцээ хөгжүүлдэг жинхэнэ одоо энэ материал руугаа орсон жинхэнэ яамнуудыг бид нар хүсэж байна. Яг тэр хороодон хөгжүүлэх дээр тулгуурлах энэ эрхлэгч өөрөө ингэж хэлдэг. Монгол хүний оюун ухаанд дэлхийн дэвжээ хэрэгтэй гэж хэлдэг. Гэтэл энэ худлаа юм байна. Монгол улсад дэлхийд ноёрхсон уран зургаар Монгол улсаас дэлхийд оюуны спорт төрөл гаргаж чадсан юм шүү. Олон улсад хийх болон хийх бас соёлын оюуны.